За блог хийхээс өмнө битүүрийн нэг гоё мэдээллийн чанартай зүйл болох чинь битүүрийг аяллаар явахдаа хийж бийтэс юм авдаг, дандаа ийс юм авдаг. Аа, битүүр сая Европ явахтаа болохоор iTrip application дээрээсээ Европ явах гэж учраас Eurolink багцыг сонгоод тэгээд өдрөө хийгээд сонгоц. Энэ болохоор бусад одоо сайт нэрээс бодвол хамаагүй хямдхан. Тэгээд нийт 39 улс орж байгаа байхгүй. Жишээ та явахтаа өдөрт хэдэн гигабайт гэдэг сонголт 1 5 3 бүр тэрнээс өндөрч үйж болно. Тэгээ хоногоо хийгээл болоо. Тэгээ бүр маш их цаг хэмндэг. За тэгээ миний хоолоо өвтсөн байгаа шүү. За тэгээ влог хүлээ авч үзээрэй. Uber дуудсан хүлээжийн нисхээс Uber дуудахаар хүлээн төрөөга нэг 56 евро гэх юм байна. Энгийн таксинууд ер нь бол жоохон илүү мөнгө авах гэдэг юм байна. За, шинэ бичлэгтэй тавтай морил. Энэ бол Parisian vlog. За, бид тэ Airbnb дээр ирсэн байна. Тэгэхээр Airbnb tour хийж харуулъя. За, орж ирэн гоц ингээ коридор байгаа. Айгуу том коридортэй. За, хаалгаа чи. Тэгээд тэр болохоор 0 евро байгаа. Бас айгуугаа орч үеийн заслаар засцсан бэлээ. За, тэгээд ийм том коридортэй. Европт бол ийм том Airbnb бол айгуу хаврах гэж бодож чинь тий. За, ийшээ ингээ айгуу хөрхөн лаундри өрөөтэй. Тэгээ бид төрөчтэй орой ирээд бүх хамгийн мондгоо миньдүү бүх юм бэлээ. Тэгээ Airbnb-ийн нэг гоё юм нь болохоор ингээд хувцсаа угааж хоолоо хийж болдог. Тий. Хотелд болохоор чадахгүй шүү дээ. Тий. За, ийшээ ингээд манай галтгооны өрөө. Галтгооноос аягүй хөөрхөн нэг дээр үе Монголын хөөрхөн 40,000 тийм байр энэ шиг. За, тэгснэ аягүй хөөрхөн ингээд хоол хий гэх юм бол бүх амтлагч тос юу гэдэг тийм гот бүх сав суулга энэ төр нэг бүгд бэлээ. За, ингээд аяг тавг пич хэмээгээр юм хөрхөн галтуутай. За, тэгээ коридороор үйлчлэн гот энэ яг угаалгын өрөө нь бичин. Дүүштэйгээ карантинтай. Тэгээ дүүшний талтай. Айгүй хөрхөн зайтай. За. За, унтлагын өрөө нь айгүй хөрхөн. Амар том зайтай. Ерөөхдөө ингээд жижигхэн хотелд чинь чамдаанаа дэлгэл зайг болчтой шүү дээ. Унтлагын өрөө нь ийм гоё. Тэгээ чинь ийм гоё тойлтой. Тэгэл энэ чинь тоо. За, ингээд манай том өрөө. Нийт том. Энэ чинь хоол идэх ширээтэй. Битүүртийн тувцаа угаагаа тавьсан байгаа шүү. Битүүр орой битүүр орой болохоор бичлэг хийж амжаагүй. Тийм. За, энэ болохоор ингээд dining өрөөний view нь манайх 6 давхарт хамгийн дээлийн айл. За, энэ том өрөө нь ийм том. Тэснээ тэр ингээд буудын ингээд ор болдог. Тэгээ хоёр хүн байх боломжтой. Тийм, тэгсэн чинь бид төр өчтөр хоёр орч ирээд цонхоо онгойлгосон чинь хардаа бид төр гоё юм харуулъя. Энд нэг гоё surprise хүлээж ийсэн. За, энэ view бол гоё угааз. Гэхдээ бүр гоё нь болохоор тэнд Эйфелийн цамхаг харагдчихвэна. Тийм, одоо жоохон бүтгэ харагдчих магадгүй. Орой асчхараа бүр маш гоё тод харагдчихсэн. Орой асчхараа ингэж харагдчих юм байлаа. Airbnb-г авч яхад вирус ийм Eiffel Tower-ын зураг байгааг багхгүй. Энэ бол бүр амар гоё бонус байсан. Энэ хараа хөшгөө ийм гоё ингэж өнжилж тавьж байгаа надад их таалагдсан. Тэгээ ийм гоё том Airbnb тийм бид хоёр яг Парист бол 7 хоног 7 хоног байрнаасаа явахгүй гоё тухтай аялна гэж бодохоор үнэхээр гоё байна. Яг Монголоос гараад бид төр ер нь сар болцсон байгаа. За, тэгээд Парисын влогтойгоо хамтгаарай. За, тэгээд энэ булан орхисон байна. Энд нэг хөрхөн дээр үеийн конжурингийн ширээ. За, энэ их юу вэ? Энэ ер нь нэг хүрээд димээ. Ер нь европчин бол нэлийн тийм шинэ барилга байхгүй тий. Барилгууд нэлийн хууч хуучин дээр үеийн барилгууд гэдэг болохоор энэ нэг хөрхгүй. За, энэ тэгээд нэг хөрхөн номын сангийн хэсэг байна. За, тэгээд ер нь
битэр өчтөр оройтож ирсэн болохоор хүнсний дэлгүүр орж амжаагүй. Тэгээд одоо гарч сайхан өглөөний цай очтоо. Тэгээд дараа дараах өдрөөс ер нь өглөөний цайгаа өөрсдөө хийгээд явбал ер нь амар байх. Тэгээд болоогүй дээрэс нь энэ влог дээр зөвхөн битэр байхгүй. Манай хоёр нэг Францд амьдардаг хоёр найз байгаа. Тэр хоёр найз манд өнөөдөр орой ирнэ гэсэн. Тийм, тэд хоёрыг та нар харсан байгаад бүл яг энэний өмнөх Туркийн влог дээр байсан. За тэгээд бас болоогүй өнөөдөр чинь Олимпийн нээлтийн өдөр байгаа. Харин тийм битэр нээлт үзэхгүй л дээ. Тэгтээ гоё энэ хавар нь явж гоё орчин тойрныг харуулнаа. Тийм, цаг агаар бол яг л гоё байна. Яг Монгол шиг 20 градус тэгээд өглөө амар бороо орсон байлээ. За хэдүүлээ хамтдаа бол одоо гарцгаа. Тэгээд хамгийн чухал зүйл болохоор мэдээж үн байгаа энэ байрны. Битэр болохоор Airbnb гэдэг аппликейшнаар зэгсэн. Тэгээд битэр ирэхээс өмнө 2 сарын өмнө зэгсэн. Тэгээд $1,350 болсон байгаа. 7 хоногийн. Тэгээд юу н Олимпикэд юу н Парис хамгийн өмнө өссөн л гэд тэгсэн. Одоо хэдүүлээ хамтдаа хэн гарцгаа. Өглөөний цай бол 21 евро 50 цент боллоо. Швейцараас гайгүй мэн тий арай. Швейцараас ирсэн болохоор энэ бол үнэхээр гайгүй сонсогдсон. Болтгүй гэсэн чи ийм юм байна. Шүү, маус тэм. Нээлттэй өдөр Парисын гудамжаар бүр битүү цагтаал бай. Цаг агаарстай гоё наа. Яа гоё таарч сэрүүхэн 23 градустай. Битэрийн нөгөө нэг бүтэн сар аялаад бүх хүмүүс хувцснууд дуусаад халуун орны хувцснууд л үлдсэн. Тэгээд эхний өдөр жоохон гадуур явж өмд мөнгө жоохон шопинг хийх гээд явж бай. Airbnb байгаа учраас өөртөө өглөөний цагаа бэлдэхээр хүнс авсан. Аа за тэгээд энэ бүх хүнс нийлээд 64 евро болсон. Өчтөр болохоор гадуур битүү ингээи 2 хүн хоол идэхэд 55 евро олжсан байхгүй. Тэгэхээр нэг удаа гадуур идэх хоолоор 7 оны өглөөний хүнс авлаа. Юу юу авснаа харуулъя. Өндөр авсан. Өглөөний цайнд ашиглах юм. Авсан. Окей. Багет. Чихэр авсан. Чихэр биш юм. Чиз авсан. Тэр энэ ирээд их таалагдж байгаа ус. Балбики юм байна. Зеро гэхдээ юм байна. Чимстэй ус. Зеро шүү хэрэгтэй. Тэр юу? Хаан усуулгаар ч юм уу сайн өдөртэй байна шүү дээ. Жог амттай ус. Тэр юм салат авсан. Лоун гээд юм сэндвичний талх авсан. Сат хааны юм. Шампун, кондишнер. Пиний авсан байна. Зайл усхалын юм. Би юм гоё ginger shot авсан. Хоёр тархлаа өнөд байгаа. Ийм сүү авсан. Энийг яг сүү гэж бол бас мэдэхгүй байгаа. Сүү л. Тийм. Тэгээд tomato авсан. Тэгээд ийм гоё хоёр шиг том авокадо нь бүр хямдраад килограмм 69 цент болсон байна. За, ийм юмуд авсан байна. Ийм дэлгүүрээс farm bricks гэдгээрээс авсан. Thank you.
За бидэд 2 цаг яваад стадион дээр ирсэн байна. Бидэд өнөөдөр болохоор Канад Грекийн сагсны тоглолт үзэх гээд ирсэн. Тэгээд анхны Олимпийн тэмцээн. Анхны Олимпийн үзэл. Тэгээд амар цагийн тулгаад ирчихлээ. Тэгээд жоохон яарад. Бороо ороод төгжчихсэн юм аа тий. Тэгвэл гэлс хамт оръё. За, сэтгэл анхны Олимп гоё байна. Одоо тий гоё байна гэж. Тий, Канадыг дэмжин. Өнөөдөр Канадыг дэмжиж хожуул до шоод нэгсэн. Гэтэ жоохон ядраад байгаа. Өнөөдөр битүүр ярьсан байгаа Канад хожуул шоод нь Грек хожуул шууд харьж унтна. Өчтөр битэд нээлт дугаасаа үзэж чадаагүй, тикт аваагүй байсан. Тэг сакс үзэхсэн болохоор тий. Тий, өчтөр тэгээд жоохон бороотой цаг агаар бас айгүй жоохон тэмэрх байлаа. Yes. За тий өнөөдөр гоё хөтөллөө сакс үзье. Орцгоё. За гоо. Curse. Cause I wanna see what it would sound like, right? Can't tame, you can tell by the tail that the dog, but the motherfucking beast on the scale. Work hard, get scarred from the leash that I broke. Light bar, not far from the reach of the choke, but I'm reaching the totes. Got heat that I bleed. Yo, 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 yo. Манах хожлоо. Айгуу гой ойрхон тоглолт бол. Грек ихтэй бас энэ тэнцүү хэлээ тий. Сайн байлаа. Мундаг байлаа шүү дээ. Тэгтээ дийлэхгүй л дээ. За Парис дээрээ дууг нь баг 3 хонжийн. Тэгээд өнөөдрөөс л нэг нар гараад Олимп дууссан. Эйфел Тауэра ирэх гээд үзсэн чинь бүр амар хүнтэй. Look at this crowd. Тэгтээ энэ айгуу гой юм ойрхон зураг авахуулдаг спот байна. Дараа нь ирнэ. Өнөөдөр бүр арай л хүнтэй. Тийм болохоор жоох өөр хэсгээр явлаа. Тэгэд нар гараад айгүй гоё байна. J'ai pas trop faut de toute façon te dire. За. Футбол сагны камбэ. За. За.
явсаар аваад Олимпийн багт ирсэн чинь аюугаа хөөрчт юм биш үнэн. Тин дэвхлийн цанхууд хараад чинь тэгээ одоо энийг буулгаж байгаа шүү. За өчтөр амар хүнтэй байсан. Тэгээ өнөөдөр ирсэн чинь арай гайгүй байна. Тэгээ өнөөдөр битүүр бүр яг доктортоор талтан оршицсан байж байна. Одоо яг дээр байна. Чаах тийм. Одоо битүүр яг Eiffel Tower-ийн салтан дунд байна гэх тоггүй. Дээш харуулах нь бүр амар том. Оо ингэж байгаа ярих уу? Тийм. Йоо, Eiffel Tower-ыг доороос нь харж байгаагүй бол ийм байх юм байна. Тэгээд ингэж ороход бол үнэгүй. Аа. Гэхдээ дээшээ нь гарвал төлбөртэй. Гэхдээ битүүрс дээшээ гарах сонирхол нэг байхгүй нөө. Тийм, ер нь бас амар очихтэй лээ. Гоё байна. Аа, өчтөр амар хүнтэйс өнөөдөр сарай дээрдэж гин. Одоо та нарт гоё 5 цагирхтаа талаас нь харуулъя. Одоо яг энэ урд байгаа. Тэгээд Эйфлийн бас яг энэ талд ийм олимпик тоглолт болж байгаа. Одоо тэр хараа. Хүмүүс бүр шуугилдаа. Тэр болохоор инсний волейбол болж байгаа юм байна лээ. Тийм, тэр цаана болж байна. Тэгээд одоо 5 цагирхтаа тал нь одоо энэ талд байгаа. За тийш явцгаая. Йоо, тэр цохооч юм. Шүн өдөр яг гоё өнгөөрө харагдав. Шүн болохоор зөвхөн нэг өнгөөр харагдав. Цав цаанаар харагдсан. Тийм тийм. Аа, гоё. Oh my, I miss the sun. Just wait, it won't be too long till we arrive the coming day. Please ignore my restless face, cause it's so hard to keep it all together ever since we left. I guess it just makes sense to what the reasoning was. So, what's your name? Тэр юм шиг гоё. Курсантны газар болно. Гэтэ энгийн курсант биш. I miss the sun. Just wait, it won't be too long till we arrive the coming day. За бүтээр нөгөө курсантны газар ирлээ. Хайсаар байгаа. Эднийх юм 2-3 салбартай. Тэгээд энэ болохоор юм террастай болох юм ирсэн. Тэгээд газрынхан дээр нь Филиппе Контичини гэдэг юм гарч байна. Тэгээд үнэн болохоор круассант дангаараа 33 евро 2 конфит нийлээд хэд вэ? 33 евро. 33 болсон. За тэгээд ер нь бол харуулах юм бол арай ийм тоомараа. Йоо. Энд жоохон энэчний дарагдсан юм шиг үн тий. За амттай цэслэл тийх үү? За тий. Булангаас нь цэслэл. За цэслэл шүү. Тэгт хүмүүс бол халаас харуул сүмнэр гэж бодох юм тий ер нь. Йоо, энэ араа. За, ямар амт. Гоё. Мэр амар гоё. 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 Парисын хавьяа алдартай хот чаклет.
гоё юм байна. Resident of a mansion with halls I'd never mention and rooms that I don't think I've ever seen. Skeletons in the closet with shirts I haven't worn yet and clothes I've worn since I was 17. Close the door and bolt it shut, 'cause you're the only one I trust. What can I do to help you feel the same for me? Baby, don't be unforgiving, 'cause I already have no. Сая битүүр нөгөө нэг Анжелина гээд нэг алтартай одоо ер нь Парист хүмүүс ирэхээрээ хот шоколад аяг уудаг. Тэгээд хит хитэ алдартай газар байдгийг нэг нь болохоор саяны Анжелина гэдэг байгаа. Тэгээд Парис болохоор гурван локейшн байт юм лээ. Нэг нь болохоор Лувр дээр, сая Питер болохоор энэ Луврас нэг 10 минутын зайтай тийш очиж уусан. Тэгээд ревювэн уусан чи хүмүүс амар хөтлөх халуун шоколадтай гэдэг. Тэгтээ надад бол амар таалагдлаа чанд өрөөс. Тий, надад ч гэсэн ер нь таалагдсан. Айгүй гоё амттай. Гоё. Тий, ер нь бас амттай. Десертүүд нь амар гоё юм байна. Гэтэл яг шоколад нэг үү. Тэгээд дангаараа хот шоколадын уул баг 9 евро гэжсэн. Тэгтээ яг so worth it. Хүтэнд ирээд уул аяга гоё юм байна. Тэг би тэр дундаа нэг явсан. Тийм яг болсон. Шоколадын дундаа нэг явал зүгээр юм биш. Хүний нэг бол арай ихтэх. Тийм тэг яг одоо өнөөдөр амар халуун байгаа учраас би тэр одоо өнөөдөр би тэр сүүлийн өдөр тэгээд явах гэж жоо юм уу бэлдээ байж байгаа. Тэгээд одоо нэг тийшээ дэлгүүр явж юм цуглуулах гээд. Тэг одоо би тэр таксинд байна. Тэг ер нь энд ийш тийш явал Uber зүгээр ухрас болт гэдэг такси болно. Гэхдээ ер нь би нөгөө 5 жилийн өмнө Парист ирэхдээ бас Uber-ээр явж исэн болохоор аппликейшн байга болохоор яг амар л юм. Хэд гарах нь харагдчихдаг тий. Тий. Тэгвэл метрогоор баг 3 дамжчаар исэн. Тэг жоох ядраад тиймэрхүү байна. Тэгээд одоо жоох юмнуудаа бэлтжил тэгээл харьж юма баглан да. Тий, сар гар явлаа. Одоо нохоогоо санаж байна. Тий, янзгыг амар санаж байна. Янзг бүр хөрхэн амтай гомдж байгаа. Манай ээж дээр байгаа. Сайн юм биштэг та хамт байгаа. Baby, don't be unforgiving, 'cause I already have no sympathy for myself. And darling, I'd be more than willing to put my cold heart in your hands and let it melt. Shrouded in all your secrets, with walls to hide your weakness, a resolute but hopeless mystery. But I can see through the surface, you're alone to hide your loneliness, and I know, 'cause you're an awful lot like me. So baby, don't be unforgiving. Монгол гэсэн битүүр ээж дээр очиж янзгыг авах гэж байна. Унтаагүй тэр чигтээ явчих. Нүрэг ч угаагүй. Битүүр хойлоо Europe Cup гэдэг тэнэ төрцөн. Anyways, let's go see янзг. Хуу янзгаа! Хуу янзгаа сайн уу? Уанана! Наа! Яш! To put my cold heart in your hands and let it melt. So long after the days we are pushing them daisies, I will be yours. Bonjour.